Баярлалаа. Монголын мэдээ сурвалжлах баг газрын харилцааны салбарын удирдах ажлын зөвлөгөөнөөс та бүхэнд мэдээллийг шууд хүргэхээр холбогдож байна. За бид 2021 онд газрын харилцааны салбарт гарсан төвтийн талаар тодруулахаар газар зохион байгуулалт, геодез, зураг зүйн газрын дарга инх манлагаас мэдээллийг авах юм аа. 2021 онд газрын харилцаа хэр одоо дэвшил гарсан гэж үзэх вэ? За ер нь бол газрын харилцааны асуудал бол маш одоо чухал асуудал байгаа. Улс орны одоо хөгжил дэвшил тусгаар тогтмолтой холбоотой. За хард иргэдийн амьдралын одоо хамгийн чухал одоо эсвэл газрын харилцаатай холбоотой асуудал. Тэгэхээр энэ одоо асуудлыг бид хүн Монгол улсын засгийн газраас баримтлаж байгаа за захим шилжилттэй холбогдуулаад газрын харилцаатай холбоотой бүхий л одоо асуудлуудыг үйлчлэгэнүүдийг цахим шилжүүлж цахимаар одоо иргэдийг үйлчлэгээ авах энэ одоо боломж нөхцөлийг бүрдүүлэх талаар өнгөрсөн жилүүдэд бид хүн анхаарч ирсэн байгаа. За 2021 оны тухайд бол бид хүн газрын одоо цахим жилжилтийн хүрээнд 7 одоо үндсэн цахим системээ ашиглалтанд оруулсан. За энэ системүүд дамжуулаад иргэд одоо газрынхаа бүх асуудлыг хүсэлтээ гаргаас ахуулаад шийдвэр гаргаад шийдвэрээ хүлээж авах хүртэлх харилцааг бол одоо ингэж зохицуулсан ийм одоо асуудал болсон байгаа. Яг энэ мэдээлэл энэ шинжилэл олон нийтэд хэр хүртээмжтэй байж чадсан бэ? Өөрөөр хэлбэл 2021 онд хичнээн иргэд газартаа холбоотой харилцаагаа цахимаар шийдүүлэх энэ боломж. За яг энэ ажлын хүрээнд бол одоо иргэдийн бодит одоо амьдрал дээр бодит одоо юм хэмнэлт гэмүү нөхцөл байдал үүссэн. За энд бол одоогийн байдлаар бид бүхний хөгжүүлсэн системээс 30 мянган гаруй иргэд газрынхаа гэрчилгээ, гэрээ, кадастрын зургийг шууд одоо гэрээсээ гар утаснаасаа хевлээд авах юм болцоотой болсон байна. За энэний хүрээнд бол 600 гаруй сая төгрөний хэмнэлтийг бол бодитоор одоо иргэдэд үзүүлсэн. Урд нь бол одоо газрын гэрчилгээ, кадастрын зургийг заавал өөрөө одоо биеэрээ очиж хевлүүлж тийм ээ авдаг байсан бол одоо бол бид хүн ямар ч үн төлбөргүйгээр өөрөө шууд одоо цахим системээс ямар ч төхөөрөмжөөс шууд хевлж аваад одоо юугаа шийдвэрлэх боломжтой болсон байна. Өмнөх жилүүдэд иргэд газар эзэмших болон өмчлөхтэй холбоотой асуудлаа шийдвэрлүүлэхийн тулд олон шат дамжлага дамждаг байсан. Яг одоо эзэмшиж байгаа газар өмчлөх хүсэлтэд иргэд ч юм уу цахимаар асуудлаа шийдвэрлэх бүрэн боломжтой гэж ойлгож байна. Тэг, ер нь бол одоо энэ цахим системийн гол зорилго нь юу гэхээр бид хүн энэ олон мэдээллийг бүртгэлжүүлж нэгтгэж байна. За энэ дээр мэдээж одоо мэрэгжлийн байгууллагууд өөрөө тухайн одоо мэдээлэлдэр суурилсан зөв одоо төлөвлөл зохион байгуулалтыг бол хийх боломж болцоо бүрдэж байгаа. За дээр нь манай иргэд ямар нэгэн одоо албан тушаалтан ямар нэгэн байгууллагаас үл хамаарч одоо асуудлаа шууд шийдүүлж авах түүн дээрээ бас хяналт тавьж хэрхэн одоо өөрөөх нь хүсэлт шат дамжлага дээр ямар одоо байдлаар шийдэгдэж байгааг шууд одоо онлайнаар харах. За түүнийхээ шийдвэрийг шууд одоо хүлээж авах ийм бас нөхцөл боломж нь бүрдэж өгсөн байгаад гол зорилго нь оршиж байгаа. Газрын харилцааг энэ онд 2022 онд илүү боловсронгуй болгохын тулд бас юун дээр илүү анхаарах шаардлагатай гэдэг асуудлыг өнөөдрийн хилцүүлгээр бас хэлж байна. За өнөөдөр бид бүхэн 21 аймгийн газрын харилцааны салбарын удирдах ажилтнууд, нийслэл дүүргийн удирдах ажилтнууд бүгдээрээ өнөөдрийн зөвлөгөөнд оролцож байгаа. За бид бүхэн бол 2022 оныг бол шинчлэлийн одоо жил гэж үзэж байгаа. За энэ жилийн хүрээнд ямар одоо асуудал голтлох байх юм гэхээр за ямар ч хэлсэн одоо энэ цахим жуултын ажиллаа бол одоогоор бол нилээд одоо төвшөнд хийж хэрэгжүүллээ. За энийгээ бол цааш төвшө хөгжүүлж сайжруулна. За зарим одоо хаягжуултын асуудал, за геопортал гэдэг одоо бусад бүх одоо суур газар зүйн мэдээлэл төр суурилсан мэдээллийг мөн одоо төрийн байгууллагууд, иргэд аж ахуйн нэгж байгууллагууд хэрэглэх төвшөнд бас програм хангамжаа шинээр бас ашиглалтанд оруулна. За эдгээр програм хангамж шин технологиг одоо олон нийтэд нэвтрүүлэхэд хууль эрх зүйн орчин зайлшгүй шаардлагатай. Тэгэхээр газрын албан дээр тулгардаг, иргэдэд тулгардаг гол асуудлууд одоо газартаа холбоотой хүсэлт хөрөлдөлгөөнд шийдвэрлүүлэхдээр хууль эрх зүйн түвшинд нь шийдъя гэж үзэж байгаа. Газрын удирдлагын зөв зохион байгуулалт, газрын одоо хүсэлт шийдвэрлэлтийн зөв зохион байгуулалт, газар зохион байгуулалт төлөвлөлтийн зөв зохион байгуулалт, салбар хоорондын бас уялдаа холбоог зөв хангах тал дээр эрх зүйн одоо шинжилгээ хийнэ гэсэн байгаа. Энэ одоо их хурлын хаврын чуулганаар бид бүхэн газрын тухай багц хуулиудаа өргөн барина. Энэ багц хуульд бол одоо газрын тухай хууль, за газрын төлбөрийн хууль, газрын кадастрын тухай хууль, за газар өмчлөх тухай хууль, за бас шинээр бас нэг хууль орж ирж байгаа. Энэ нь бол нийгмийн зайлшгүй хэрэгцээнд зориулж газар чөлөөлөх тухай хууль гэсэн ийм одоо шинжилсэн 5 хуулийг бид бүхэн одоо энэ хаврын чуулганаар оруулж хилцүүлнэ. Тэгээ хэрвээ одоо энэ хууль дүрм одоо батлагдах юм бол бид бүхэн жинхэнэ утгаараа газрын одоо шинжилэл, газрын одоо захимжуулалт энэ одоо олон улсын жишээнд нийцсэн маягаар бүрдэж ирж байгаа. Тэгэхээр бол одоо цаашдаа бол газрын харилцааны салбар тулгамдаад байгаа олон асуудлууд бол энэ онд бол шийдэгдэх бүрэн боломжтой гэж үзэж байгаа. Энийг өнөөдрийн зөвлөгөөнөөрөө хилцэж, ярилцаж энэ дээр одоо бид бүхэн зөвлөлдөх гэж зөвлөж байгаа юм аа.
олон нийтийн зүгээс газрын харилцаатай холбоотой нэг шүүмжлэл тавьдгаа. Хот төлөвлөлтийн бодлоготой зөрчилдсөн газар эзэмших, газар ашиглах ийм зөвшөөрлийг олгоод байна гэдэг асуудал бол олон нийтийн зүгээс шүүмжлэл тавьдаг. Энэ дээр бас ямар дэвшил гарахгүй. За, ер нь бол газар зохион байгуулалт бол өөрийн одоо бас төлөвлөгөөтэй зохион байгуулагддаг ийм харилцаа байгаа. Тэгэхээр одоо бид хүмүүс цаашдаа бол энэ одоо хөгжүүлсэн цахим систем. За, шинээр гарч одоо хэрэгжүүлэх гэж байгаа хууль эрх зүйн орчин дээрээ тулгуурлаад газар зохион байгуулалтын зөвхөн одоо төлөвлөлтийн дагуу за төлөвлөлтийн цахим системээрээ дамжаад салбар хоорондоо уялдаатайгаар газар одоо шинээр эзэмшүүлэх, төлөвлөх тийм ээ энэ харилцаагаа бүгдийг одоо хуульчилсан ийм нэг одоо програм хангамж дээр хийх юм бол бид хүн давхурдсан газар олголт, газрын маргаан зөрчил, янз бүрийн одоо энэ нийгэмд одоо гараад байгаа асуудлууд бол бүрэн арилнаа гэсэн ийм одоо төлөвлөгөөтэй ажиллаж байгаа гэсэн. Үзэгчдээ бид газрын харилцааны салбарын удирдах ажилтнуудын зөвлөгөөнөөс та бүхэнд мэдээлэл хүргэлээ. За, 2022 онд газрын харилцаанд дэвшил гаргахын тулд газрын тухай багц хуулинд өөрчлөлт оруулах, за мөн энэ салбарыг за авилга хүнд суртлаас ангид болгохын тулд за илүү одоо технологийн дэвшлийг одоо нэвтрүүлж илүү цахимжуулах энэ ажил үргэлжлэнэ гэдгийг хэлж байна.